Миний хайрын дайган чамайг алдахад арай хайран. Чансай байвал чамайг найрна, амьдрах болно томхон байран. Чиний хажуу тэнгэрийн зайран, чимэг юугаа чамдаа байран. Чигши чинээ зовлон байсан, чиний өмнө би чин дайран. Чи надад хэрэгтэй, амьдран хүний зэрэгтэй. Арын минь дадаг эзэгтэй, хөөрхөн бяцхан эмэгтэй. Ололт амжилт бүрийн алтан зөвхөн чи минь бичигдэн. Чимэл надад хамтаа байвал зовлон намайг гिचигдэн. Надад морилон зочлох үед би сэтгэл минь зочиж билээ. Алтан намайг надаар ирэхэд доторх зүйл минь сэргэж билээ. Алдах үедээ гэсэн айдас миний дотрыг ниргэж билээ. Айлын гадаа яваад очиход тэр минь намайг тэвэрч билээ. Итгэсэн би цаг хугацаанд, эвлэрсэн би шууд маргаад, танилцсан би шуудангаар, таларсан би үрдийнхаар, тархсан чи минь тархинд минь, тунчиг сайхан охин минь, тунгийн тааруул гуйж байна. Чи миний хэмжээний өдөржин хамтын өглөөнөөс орой хүртэл байсан би чинь кинчаана. Чи миний хэмжээний өдөржин хамтын өглөөнөөс орой хүртэл байсан би чинь кинчаана. Чи бас би яг Ромео Жулиет, чил бас лид хайрыг бүтээе. Харизма дээгүүр бас дэгжин охин, хайрынхаа үгсээ би хэлье охин. Өөрийн бодол чамайг тэгэл өрөөлөөр би чанга зэмлүүлээ дургацаа би шинээр тариад өрөөгөөч чамдаа хүртээ урт хугацаа байх магадгүй. Үр тариасан чамаас гуй уулзах болгон чамаас би уул шиг сэтгэл мэдэрдэг. Гүйцэн дээгүүр чамтай би шувуу болоо нисгэсэн, шарандаа авч суугаад би өглөхийг дисгсэн. Магтуулж амжаагүй сэтгэлийг чи анх удаагаа нисгэсэн. Цаг хугацаа тулж ирэхэд чамайг оллоо эцэст нь. Игээстэй бодол гэрэлтсэн чиний зүрх тодорч бай. Гэгч тарьсан гурилтай өдрүүд энэ хүрээгүй дуусаж бай. Уулзах тусам улам ихээр дотносож би уусаж бай. Уурыг нүргэж гомдоохгүй гэ бүх чадлаараа хичээж бай. Өөрт минь нь баярлалаа гэж чамд би чин илгээж бай. Чамтай уулзаад тийм яхад би бусдаас өөр гэж мэдэрч бай. Чаминд дансаг үгээ би ганцхан чамд хэлж бай. Яагаад гэж бодож байвал ганцхан чамд л итгэж бай. Чи миний хайрын дайган чамайг алдахад арай хайран. Чансай байвал чамайг найрна, амьдрах болон томхон байран. Чиний хажуу тэнгэрийн зайран, чимэг юугаа чамдаа байран. Жигчи чинээ зовлон байсан чиний өмнө би чин дайран. Чи надад хэрэгтэй, амьдран хүний зэрэгтэй. Арын минь дадаг эзэгтэй, хөөрхөн бяцхан эмэгтэй. Ололт амжилт бүрийн ард нь зөвхөн чи минь бичигдэн. Чимэл надад хамт байвал зовлон намайг гिचигдэн.